хэсэг дээр наах хэрэгтэй байсан байхгүй юу? Хурлаа бага тасалжээ гэсэн үг. Тэгэхээр хэд төвлөрлийг бууруулнаа? Хэд төвлөрлийг бууруулна? Өмчийн удирдлагын хяналтын одоо тэнцвэртэй байдлыг бүрдүүлнэ. Энэ хувьд одоо гол зорилго нь бол. За тэгээд системийн нөлөө бүхий банкуудыг одоо хувьцаат компани болгохыг одоо шаардна. За энэ нэгдүгээр асуултанд нэрвэл. Хоёрдугаар асуулт нь төрийн банк. Төрийн банк системийн нөлөө бүхий банк гэдэг томьёолд одоо багтдаг аа. Тэгэхээр төрийн банкнд бол бид нар бол заавал олон нийтийн болох талаас нь шаардлага, хугацаатай шаардлага тавьсан байгаа. Хуулинд бол. За хувьчлах хэсэг асуудлыг засгийн газар шийднэ. Энэ бол одоо засгийн газрын шийдэх ёстой асуудлаа гэдгийг зарчмын дөрөвдөө саналаар томьёолж оруулсан байгаа. Энийг одоо танд тарааж өгсөн материал дээр байгаа. За гол зорилго хууль ер нь батлагдсанаар одоо гол зорилго бол удирдлагын төвлөрөл буурна. За мэдээж удирдлагын төвлөрөл буурсанаас эрсдэл буурна. Эрсдэл буурсанараа одоо таны одоо хэлж байгаа тэр зөвлөлийн хүү буурна. Мэд олон улсын жишгт нийцсэн. Тэгэд олон улстай хөлний хэлүүлж алхна. Тавих шаардлагууд ч гэсэн маш тодорхой болно. Монгол банкнаас тавьж байгаа шаардлагууд их маш их тодорхой болно. Таны асууж байгаа тэр 20% холбоотой асуудал тийм. Нэг хувьцаа эзэмшигч болон түүний хамаарал бүхий этгээд 20% дээш хувьцаа эзэмших боломжгүй болж байгаа. Тодорхой хэмжээнийхээ хувьцааг хөрөнгөний зах зээл дээр зарах хэрэгтэй. Ийм үүрэгтэй. Гэтэ энэ бүх харилцааг Монгол банк хянана. Монгол банк бат. За логц руу ерхэлэгч 83. За бием зөвтгшөний асуултанд хариулъя. За банк бол өнөөдөр банкны тухай хуулиар явж байгаа. За ингээд үнц засны хөрөнгийн бирж дээр нээлттэй бүртгэлтэй компани болсноро бас үнц засны тухай хуулиар ингээд зөвцүүлэгдэхээр хоёр хуулийн зөвцүүлэлтийн хүрээнд орж ирж байгаа. За өнөөдөр бол санхүүгийн салбар маань банкны салбар нь баг дийлэнхүү юу 90 гаруй хувийг ингээд авч явж байгаа учраас бол одоо энэ шинжил хийгдснээр бас хөрөнгийн зах зээл дээр томоохон бас дэвшил гарч ирнэ гэж Монгол банкны зүгээс харж байгаа. За тэгээд нээлттэй хувьцаат компани болсноор олон хувьцаа эзэмшигчтэй болно. Олон хувьцаа эзэмшигчийн хараа хяналт санхүүгийн тайлангийн ил тод байдал нь бол илүү сайжирна гэдгээр бол бас энэ хууль өөрчлөлт орсноор энэ дэвшлийг авчирна гэж харж байгаа. За өшөөнийг зөвлөнө гэвэл энэ 2008 оны санхүүгийн дэлхийн санхүүгийн хямралаас хойш бол ингэж банкны хувьцааны төвлөрлийг бууруулахар их томоохон ийм өөрчлөлтүүд бол дэлхийн зах зээл дээр гарсан. Олон ч улсууд бол энд хамрагдаад явж байгаа. Тэгээд ерөнхийдөө 5-65% ийм төвлөрлийг хуулиараа ингэж зохицуулж өгсөн байгаа. За Монголын хувьд бол өнөөдөр энэ хуулиараа 20% гэдгээр ингэ орж ирж байгаа. Тэгэхээр 20% гэдгээр бол дор хаяж бол 5 ийм хувьцаа эзэмшигчтэй байхаас гадна бас энэ хуулийн өөрчлөлтөөр бараг 1-20% нь бол зөвхөн нэг хувьцаа эзэмшигч биш олон нийтэд хөрөнгийн бирж дээр нээлттэй арилжаалахар ингэж бас тусгаж өгсөн нь илүү олон хувьцаа эзэмшигч нээлттэй арилжаалагддаг байхаар ийм бас зохицуулалт очиж байгаа. Өшөөний хүүтэй холбоотой мэдээлэл бол өнгөрсөн оны одоо хүү зээлийн хүү бууруулах их хурлын тогтоол гарч байгаа та. Зээлийн хүүний дундаж хэмжээ 15.8% байсан бол сая энэ оны одоо 12 сарын 31-ээр 14.9% болж бас бараг 1.1% буурсан ийм юу гарч ирж байгаа. Тэгэхээр энэ банкны системд хийж байгаа шинжил бас энэ хуульд орж байгаа өөрчлөлтүүд бол за одоо эрхэм хүчин сайн боо ингээмэр сайхан.